За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Сая нэгдсэн үндэсний байгууллагын шинээр тамдагдсан нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн шинээр тамдагдсан сорин төлөөлөгч Халид бас тодорхой мэдээлэл өгч юм тийм ээ. Монгол улс гендерийн тэгш байдлын үзүүлэлтээр бол 159 орноос 69 явна гэж. За энэ бас хайрцангуй гайгүй үзүүлэлт. Ямар ч байсан 3 орнотой тоон дээр биш 2 орнотой тоон дээр явж байна. Тэг өнөөдрийн энэ нөхцөл байдлыг бид нар бас гинт хүрцсэн юм биш л дээ. Энд бас олон хүний одоо зүтгэл орсон. Зарим нь үлдээвэл одоо уучлаарай. Би одоо мөнхөө даргаагаа бас хамгийн түрүүнд хэлхийг хүсэж байна. Над мити энэ гендерийн мэдрэмжгүй за ер нь бол эмэгтэй хүн чадaltaл бол юунд хүрдэг гэдэг ийм ойлголттай байсан одоо хүмүүсийг бол бас тархийг нь бол нэлээд одоо сэргжүүлж өгсөн. Энэ гендерийн асуудал бол бас өөр юм аа. Энийг бол бас ойлгож хандаж байх ёстой юм шүү. Ер нь бол энэ гендерийн тэгш байдал гэдэг өөрөө их үн цэнтэй зүйл. Югаараа үн цэнтэй зүйл бэ гэвэл альва улс орон ямар ч салбар тэнцвэртэй тогтвортой хөгжөлтөөр ер нь хүүхдийн тэгш байдал хамгийн чухал гэдгийг хэлж өгсөн. Энэ бол нэг хэдийн эмгтэй альбан тушаалт төрсөн эмгтэйчүүдийн амбиц биш юм а гэдгийг олон хүнд ойлгуулж өнөөдөр ингээд үр дүнгийн нь бас олон эмгтэйчүүд бас амсаад ингээд байж байгаа. Би одоо сүхчргалмаа даргаагаа бас хэлхийг хүсэж байна. За манай болормаа сууж байна. За манай эртэчүүд дундаас манай очир утарг улсын хурлын гишүүн нийгмийн бодгын байнгын хорооны даргаа хувьд бол тухайн үед одоо телевизээр залуусдгүүлчийн хувьд харж энэ эрэгтэй хүн байж энэ гендерийн тэгш байдал эмэгтэйчүүдийг дэмжсэн асуудал дээр манлайлалтай одоо харагдчихсэн талархаж явдаг шүү. Ингээ энэ мэтлэн бол их олон хүний хүчин сэтгэлийн үр дүнд өнөөдрийн нөхцөл байдал үүссэн энэ 2011 онд одоо хувь батлагдж өнөөдөр бид нар 10 жилийн одоо ойг ингээ яриад сууж байгаа гэдэг бол та бүхний маань хөдөлмөр зүтгэл байсан. Энэ нь бол улсад болон олон эмэгтэйчүүдэд үр дүнгөө өгсөн гэдгийг би хамгийн түрүүнд хэлхийг хүсэж байна. Тэгээ энэ 10 жилийн ой гэдэг бол гендерийн тэгш байдлаар Монгол улс энэ дэлхийн хаан яваад байгаа юм. Ямар асуудал бидний өмнө одоо байна вэ? Ямар алдаа оноо байна? Юуг нь залруулах шаардлагатай вэ гэдэг талаар бид нар илэн далангуй ярих хэрэгтэй юм байна. Ялангуяа улс төрийн намын тухай хууль За үндсэн хуулийн өөрчлөлийн тухай бас асуудлууд яригдж байгаа үед бол бид үгүй хэлэх нь чухлаа. Тэгээ өнөөдөр бол би та бүхэндээ нэг хит хитэн зүйлийг хэлье гэж утсан юм аа. За Монгол улс бол ер нь яагаад энэ 69-ийг бол бид нар бас хангалттай гэж үзэхгүй л дээ. Яагаад энэ 69 дээр ингээд яваад байна гэвэл хитэн үзүүлэлт байгаад байгаа юм блэ. Улс төрдөх эмэгтэйчүүдийн оролцоог хангалтгүй гэж үзэж байна. Өнөөдөр манай эмэгт улсын их хурл 13 эмэгтэй гишүүн байна. Энэ нь одоо нийт гишүүдийн 17.1% болж байгаа юм. Азийн дундаж 21%-тай, дэлхийн дундаж 25%-тай. Тэгэхээр өнөөдөр бид нар Аз ТВ дундаж руугач гэсэн очиж чадаагүй байна гэдэг ийм одоос нөхцөл байдалтай байгаа учраас энэ дээр бид өөрчлөлт дэвшлийг шаардлагатай. За улсын хурлын гишүүн Цэ Мөнгөцсөг ороод ирсэн байна. Мөнгөцсөг улс төрийн намын ил тод байдлын тухай хуулийг бол хуулийн ашлын хэсгийг ахалж байгаа. За нийгмийн ардс Монголын эмэгтэйчүүдийн гишүүн эмэгтэйчүүдийн дунд хуулийн төсөө танилцуулахдаа бол манай Мөнгөцсөг гишүүг тийм ирмэгий нэлен зоримог тийм квотын тоо хэлжээлээ. Тэгээ өөрөө тэрийг амнаасаа унгаах баха. Тэгэхээр зэрэг оо тийм дэвшил бол хийх шаардлагатай байгаа гэдгийг нэгдүгт хэлье. За хоёрдугаар бид ямар үзүүлэлтээр хангалтгүй гэж үнэлэгдсэн бэ гэвэл гендерийн эрэгтэйч байдлыг хангах тухай хуулийн үндсэн зарчим болон тус хуулийн 12-т төрийн байгууллагын дэрэгдэх болон үндэсний хэмжээний хороо зөвлөл комисс зэрэг зөвлөлтөх буюу хамтын удирдлагын байгууллагад аль нэг хүсийн төлөөлөл нийт гишүүдийн 40-оос доошгүй хувь байна гэж заасан байна. Тэгэхээр хууль гарсан харамсалтай нэнийг ерөөсөө Монгол улс мөрддөггүй. Тэгээ энэ хуулийн хэрэгжилтийг хангалтгүй гэж үзэж биднийг бол одоо энэ 69 бол аваадсан гэдгийг би та бүхэндээ хэлье гэж бодож байна. Тэгэхээр энэ 10 жилийнхаа ойгоор бид нэнийг ярьж энэ чиглэлд бол дэвшил гаргах шаардлагатай. За 3 дугаард бид эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтэй асуудлаар бас томоохон шүүмжэлд өртөж байгаа. Сая бол нэгэн үндэсний байгууллагын хүн амын сангийн суурин төлөөлөгч ноён Халив хэллээ шүү дээ. Монгол улсын хүн амын 51.3% нь эмэгтэйчүүд эзэлж байгаа. А тэгвэл хөдөлмөр эрхлэлтэй хамрагдах хүрээний хувьд л эрэгтэйчүүдээс хамаагүй бага 50 гаруй хувьтай, эрэгтэйчүүд нь одоо 67.5 буюу 70% байна гэдгийг хэллээ. Бид энэ гурван чиглэлд өөрчлөлт хийх шаардлагатай болж байна. За 4-р асуудал байна. Энэ эмэгтэй бизнес эрхлэгчдийн тухай Энэ хууль эрх зүйн ойлголт Монголд ерөөсөө тэг байна гэдэг ийм дүгнэлтэнд Европын сэргийн босолт хөгжлийн банк болон Азийн сан судалгаа хийгээд ийм дүгнэлт хийсэн. Тухайлбал одоо Монголын эмэгтэйчүүдийн 20 гаруйхан хувь нь өөрийнхөө нэрээр орон байртай. Хэрвээ гэр бүлийн хаан нэгтэй газар эзэмшдэг бол 20% нь эмэгтэйчүүдийн нэрээр. Бус нь бол бүгдээрээ нөхрийнх нь юм уу? Ерөөсөө эрэгтэй хүний нэрээр.
авж байгаа цалин бага. Тийм учраас эмэгтэйчүүд хөдөлмөрлөе бизнес эрхлэе гэдэг хүсэл эрмэлзэл байгаа боловч харамсалтай нь банкнаас зээл авъя гэхээр барьцаанд тавих хөрөнгө байхгүй. Бүгдээр ингэ нөхрүүд нэрхтэйчүүд нь болгаадсан. Ийм хүнд байдалтай байгаа. Тийм учраас бол ер нь дэлхийн 30 гаруй орн эмэгтэй бизнес эрхлэгч гэж хэнийг хэлэх вэ гэдэг тодорхойлт тавиад эмэгтэйчүүдэд бизнес эрхлэх хууль эрх зүйн таатай орчныг, ээлтэй орчныг бүрдүүлж өгдөг юм байна. Эмэгтэй хүн зээл авахт нь ямар хөнгөлөлт үзүүлэх вэ? Тэд зээлийн батан даалтын сан эмэгтэй хүнд яаж чадах вэ? Хэрвээ ингэж чадах юм бол улс орны эдийн засгийн хөгжилд өөрөө дэвшил авчрах юм байна. Ягд үл эмэгтэйчүүд энэ улс орны одоо хөгжилд ихээхэн хувь нэмэр оруулдаг жижиг дунд үйлдвэрлэлд бизнес бичил бизнес эрхлэх худалдаа үйлчилгээний чиглэлд голлон ажилладаг. Тэгэхээр ийм одоо дөрвөн өөрчлөлтийг бид өнөөдрийнхөө энэ 2 дахь 10 жилийнхаа энэ төвшөнд бол ингээ ярих хэрэгтэй юм байна гэж. За бас нэг ярих зүйл бол ер нь манай улсад гендерийн тэгш байдлын тухай дөрвөн том бэрхшээл байгаа. Манай сөвч харилцаа дараас хуулаад олон дэвшилт эмэгтэйчүүд ярьдаг л да. Сонгуулийн хууль тогтоомж төсөв төлөвлөгөөний дүрм журамд өөрчлөлт оруулах шаардлагатай байна гэж. Тухайлбал одоо улс төрд эмэгтэйчүүд ороход санхүүгийн бэрхшээл учирдаг. Энд дээр яаж санхүүгийн дэмжлэг үзүүлэх вэ гэж. Хуулийн төслөөс тодорхой залтууд явж байгаа тийм ээ мөгцсгэ. За тэгвэл энэ дэмжигдэх хэсэг нь тун эргэлзээтэй. Тийм учраас гендерийн үндэсний хороо, за энд одоо хүрэлцэн ирсэн гендерийн тэгш байдлыг эрхэм бэлдэг та нүхтэй маань үг нөлөөлөл маш чухал байна. Би өнөөдөр энэ байнгын хорооны энэ гендерийн тэгш байдлыг хангах хуулийн 10 жилийн айд одоо энэ арга хэмжээг бол төрийн байгуултын байнгын хороо зохион байгуулад байнгын хорооны дарга нэгт ингэ сууж агаад баяртай байна. Төр их сайхан амлалтууд өгч дээ тийм ээ. Гендерийн тэгш байдлыг хангахтай холбоотой бүх асуудалд би 100 биш 200% дэмжиж оролцсноо гэж. Ингээ улсын их хурлд бол одоо өмнө нь очир бат гишүүн шиг ингэж гендерийн тэгш байдлыг дэмждэг нэг юм төлөөлөлтэй болж байгаа даа би их баяртай байна. Одоо гэрчүүд их олон байна. За энийг би хэлье гэж бодчихэд. За хоёрдугаарт. За хоёрдугаарт энэ дөрвөн бэрхшээлийнхээ хоёрыг би хэлэх гэж байгаа юм. Монголын эдийн засаг нийгмийн энэ асуудлуудыг ерөөсөө гендерийн мэдрэмжгүй гендерийн төлөвлөлтгүй хийж байгаа гэдэг ийм том шүүмжэл бид өртөж байгаа. Ямар нэгэн одоо үзүүлэлт төлөвлөлт байдгүй учраас тайлан байдгүй. Эргээ тайлан тавих шаардлагагүй. Ягдгүй ямар нэгэн зүйлийг төлөвлөж амлаж яриаггүй. Тийм учраас цаашдаа бол энэ үзүүлэлтийн тоон одоо хэмжигдэхүйц юм үзүүлэлтийг бол бий болгож ингэж гендерийн тэгш байдал Монгол улсад хэрхэн яаж хангагдчих юм бэ гэдгийг Монголын олон нийт болон олон улсын төвшөнд бид нар тайлгалж явах хэрэгтэй юм байна. За 3 дугаарт бид нэг хүс давмгаасын энэ шийдвэрийг жоох өөрчлөх шаардлагатай болж байна. Хидэгэр өнөөдөр улс төрдөх эмэгтэйчүүдийн оролцоо одоо хайрцангуй гайгүй байна гэж боловч шийдвэр гарах төвшөнд бол энэ бол хангалтгүй байгаа. За бид нар 21-р зуунд ирчихсэн. Тэр хуучин юм руугаа эргэж очих шаардлагагүй болов гэж оцсон. COVID-19-тэй холбоотойгоор энэ гендерийн тэгш байдлын асуудал ганцхан Монголд биш. Дэлхийн хөгжингүй орнуудад үзүүлэлтүүд нь хайрцангуй буурсан. Төрөө одоо 80 хадид хилчин лээ. Тийм учраас энэ бүтцийн болон зам байдлын бэрхшээлийг засах чиглэлд энэ хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрийн хүрээнд бол нэлээд дэвшил гарах ийм шаардлагууд бий болж байгаа. Тэгээ би энэ бүхнийг бол одоо энэ 2 дахь 10 жил дээр энэ хууль эрх зүйн орчны өөрчлөлт дээр за ер нь бүх төвшөнд одоо энэ гендерийн тэгш байдлыг хангахд саяны ярьсан хит хитэн тулгамдсан асуудлуудыг бид өнөөдөр нэлээд сайн тойрч ярьж уриалга зөвлөмж гаргаж ерөнхийлөгч улсын их хурл засгийн газар тийм ээ энэ төрийн байгуултын байнгын хорооны төвшөнд тодорхой тийм одоо уриалга зөвлөмжүүд бичиг ийм баримт бичиг эндээс би гарах хэрэгтэй гэж үзэж байгаа. Та бүхнийг энэ дээр санаачлахтай ажилласаа гэж ингэж хүсэж байна. Мэдээч хэрэг дэвшлүүд гарсан олон хүний уйггүй хөдөлмөр зүтгэлийн үр дүнд гарсан гэдгийг би дахин тэмдэглэхийг хүсэж байна. 1992 онд Монгол улсын парламентэд 2 эмэгтэй байсан. Дараа нь энэ тоонууд нэмэгдээд ингэж явж хагаад 2008 онд 3 болж буурсан. Энийг байн ярьж авахгүй бол ингээд ухраад идэг гэдгийг та бүхэн харж байгаа. 2011 оны гендерийн тэгш байдлыг хангах тухай хууль гарсны дараа анх удаа 2012 онд Монгол улсын түгэнд 11 эмэгтэй гишүүн гарахад бид маш одоо татархалтай маш баяр хөөртэй байсан бол 2016 2020 онд бол тус бүр 13 эмэгтэй гарлаа шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол бид нар цаашдаа энэ гендерийн тэгш байдлын тухай хуулийн нэлээд дэвшингүй болох тогтвортой хөгжлийн үзэл баримтлал руу ойртуулах энэ гендерийн тэгш байдлын тухай ойлголтыг шин төвшөнд хэрэв аваачих юм бол энэ Азийн төвшн рүү улмаар дэлхийн төвшн рүү ойртох энэ мөч ойрхон байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. Ингээд та бүхэндээ амжилт хүсэж байна. Өнөөдрийн энэ хэлэлцүүлэг онл практикийн баг хурлаар гендерийн тэгш байдлын асуудлаар 2 дахь 10-ныхаа бодлогыг тодорхойлсон, дэвшил гаргасан
ийм одоо жил байгаасаа энэ ийм онд практикийн хурд байгаасаа гэж хүсэж байгаагаа илэрхийлье. Баярлалаа.